За, сайн байна уу? Би бүр хэдэн хоногийн бараг өмнө хэдэн хоногийн өмнө бичлэг хийсэн, тэрийг мартчихаж тэрнээс хойш бол ерөөсөө яасан хийсэнгүй. Тэгээд та нарын нэг миний нэг бичлэгэн дээр лайк, subscribe дарчаач та гуйж ин. Гуйж ин. Би шүү дээ. Зүгээр өмнө яаж хэллээ? Та нар subscribe, like дарвал юу илээ? Ее. Ингээд мөнгө хамгаар ингэж та гуйж ин гуйж ин subscribe дараад өгч. Тэгээд яг маргааш яг шүү дээ. Эмэйлийн бичлэг орно, эмэйлийн бичлэг орох болохоор та нар ер нь надаар ер нь бараг шалтгаан бараг байхгүй дээ. За, ок шүү дээ. За, ер нь тэгээд ер нь бараг яан да. Маргааш нэг тоглоом яагаа тэгээд тэрнээс цааш бол нэг бараг нэг хэдэн хоног бараг яахгүй, бичлэг хийхгүй байх. Тэгэхээр ер нь бараг юу ах өөрийн бараг нэг бараг 3 дугаар 2 хоногт л явах. 2 хоног нэг 7 хоногт хоёр л бичлэг оруулна. Тийм болохоор л ер нь бараг за маргааш нэг оруулна. Маргааш нэг оруулаа, тэгээд ер нь бараг нэг жоохон яана. YouTube сувгаа ер нь бараг завсарлагаа авна. Би өмнө TikTok гэдэг байсан. Тэгээд тэр TikTok маань яг би TikTok устгацсан. TikTok устгацсан байсан болохоор л гуйнахтай. За, тэгээд маргааш уулзцгаая, баяртай..